Сайн байцгаана үзэгчдээ Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэдэг Улсын хурлын цаг тойм эхэлж байна. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2019 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хилцүүлгийг хийж баталлаа. За тогтоолд санхүүгийн салбарыг дэмжих, тогтворжуулах, дунд хугацааны хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах зэрэг тодорхой залтуудыг тусгасан байна. За мөнгөний бодлогод одоо орсон гол асуудлууд юу гэхээр инфляцийн төвшинг 19 он 20 онд бол 8% дотор багтааж барих, 21 он 6% одоо өрж бууруулах ийм зорилт бол тавьж байна. За Монгол улс энэ аз номхон далайн бүс нутгийн байгууллагуудын одоо эрчимтэй хяналтанд байгаа мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх чиглэлд томоохон одоо бодлогын шинж чанартай, практик шинж чанартай олон арга хэмжээг авч ажиллах юм шаардлага бол байгаа. За энэ чиглэлийг бол маш тодорхой зааж өгсөн байгаа. Дараагийн асуудал бол зээлийн хөв бууруулах чиглэлээр одоо Монгол банк, Сангия, санхүүгийн зохицуулах орооноос тийм зөвлөмж өрөөгөлүүд стратеги баталсан байна. За энэ стратегийг баталж ажиллаж 2019 он, 20 он, 21, 22, 23 он хүртэл томоохон дөрвтэй өөрчлөлтүүдийг хийх замаар зохих бэлтгэлийг хангасны үндсэн дээр зээлийн хөв бууруулах ийм одоо өргөд даалгавар бол мөнгөний бодлогоор Монгол банк холбогдох байгууллагууд өгч байгаа. Дараагийн одоо хийж хэрэгжүүлэх ёстой асуудал гэхээр банкны салбарын үйл ажиллагааг дүгндэг олон үзүүлэлтүүд байдаг. Энэ олон үзүүлэлтүүд дотор юу гэхээр одоо ерөнхийдөө чанаргүй зээлийн хэмжээ, чанаргүй активын хэмжээг одоо бага байх шаардлагатай. Тэгэхээр чанаргүй активын хэмжээ бууруулах, дистарат арга хэмжээ авах. Энэ дотор юу гэхээр хугацаа хэдэрсэн дээр чанаргүй зээл авах. Энэ манай нийт активын 12-3%-тэй тэнцэж байгаа банкудаар. Тэгэхээр энийг бол тодорхой системтэйгээр бууруулах, стратеги мөрдөж ажиллах юм өрөө даалгавар бол өгөгдөж байна. За дараагийн асуудал нь цоо шинэ асуудал энэ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах гэж. Тэгэхээр үйл ажиллагааг нь бол хуучлаад өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл санхүүгийн одоо үйлчлэгээ авч байгаа хүний эрх ашиг гэж тодорхой хугацаанд бол авсан зээлээ буцааж болдог. Тодорхой хугацаанд бол бас хойшлуулж болдог. Тэр санхүүгийн үйлчлэгээ авч байгаагаа хялбарчилж, цахим байдлаар авч болдог. Их олон удаа зөвлөлүүдийг хамруулсан ийм хуулийн төсөл бэлтгэж байна. За энэ хуулийн төслийг энэ он дотор багтааж, улсын хурл өргөн барих, хаврын жолооноор батлах. Их мэтийн одоо үндсэндээ гол асуудлуудыг тусгасан мөнгөний бодлогыг баримтж баталлаа. Эдийн засгийн болон санхүүгийн системийн тогтвортой байдлыг бэхжүүлж, санхүүгийн зах зээлийн хөгжлийг хөтлөхөд чиглэсэн мөнгөний бодлогод дараах зорилтуудыг хэрэгжүүлэхээр тусгажээ. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2019 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн юм а. Энэ 7 хоногийн эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар ипотекийн зээл олголтын байдал, цаашид авах арга хэмжээний талаарх салбарын сайдын танилцуулгыг сонсож холбогдох тогтоолын төслийг баталлаа. 2008 оноос ипотекийн зээлийн үйл ажиллагааны журам батлагдсан хэрэгжиж эхэлсэн юм а. За орон сууцны зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор Монгол банкны зүгээс арилжааны банкудад олгодог зээлийн хүүгээ 4 байсныг 1% болгож арилжааны банкны гаргаж байгаа зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх бодлого барьж байна. 2016 оноос Монгол улс эдийн засгийн хямрал хүндрлийн улмаас олон улсын валютын сангийн өргөдсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдсан учраас ипотекийн зээлийн санхүүжилтийн хэмжээ буурсан. За олон улсын валютын сан 2019 оноос эхлэн ипотекийн зээлийн хөтөлбөрийг цаашид засгийн газрын мэдээлэлд шилжүүлэх шаардлагатай гэж үзжээ. За 17 оноос эхлээд улсын төсөвтөд тодорхой хэмжээний хөрөнгө суулгаад энэ ипотекийн зээлийг бас явуулж байгаа. 17 онд бол 110 тэрбум суугдсан. Энэ онд бол 120 тэрбум төгрөг улсын төсөвтөд суудсан байгаа. За өнөөдрийн байдлаар бол эхний 10 сарын байдлаар бол нийтдээ 3 их үүсвэрээс санхүүжиж байгаа. За нэгдүгээрт бол улсын төсвөөс санхүүжиж байгаа. Хоёрт нь бол өмнө Монгол банкнаас гаргасан бондын эргэн төлөлтөөс санхүүжиж байгаа. За гурав дахь нь бол арилжааны банкуд бол өөрсдөө бас их үүсвэр гаргаад санхүүжүүлээд явж байгаамаа. Өнөөдрийн эхний 10 сарын байдлаар нийтдээ арилжааны банкуд бол 248 тэрбум төгрөг гаргаж нийтдээ 3798 айл бол орон улсаас авсан байна ипотекийн зээлээр. За Монгол банкны эргэн төлөлт болон улсын төсвөөс нийтдээ
236 тэрбум төгрөг гаргаж 3578 аялал орон сууц авсан байна. За гишүүдийн зүгээс ипотекийн зээлийн санхүүжлийн ихүүсвэрийг хэрхэн нэмэгдүүлэх, зорилттой бүлгийг орон сууцжуулах талаар баримталж байгаа бодлого ипотекийн зээлийн хүүг бууруулах боломж байгаа эсхийг илүүтэй тодорхойлсон юм а. Энэ Монгол банк засгийн газраас банкуд болох орон сууцны хөнгөлтэй ихүүсвэрийг хуучин 4% байсныг 1% болгож байгаа юм шүү дээ. Ингээд 1% болохоор 8% зээл маань одоо 5%, жилийн 5% бах боломжтой юу? Өнөөдөр манай ипотекийн зээлийн хүртээмжгүй байна. Тэнд ингээд эрэл том байна гэсэн үг. Тэгэхээр одоо бид хэдий оруулж байгаа ингээд Монгол банкны хүүг багасгаад ингээд арилжааны банкны их үүсвэрийг нэмж олгоод өнөөдөр сар болгоны 30 тэрбумын ипотекийн зээл гаргадаг гэсэн бол энийг 50-аас 60 тэрбум болгож нэмэгдүүлж байгаа нь хүртээмжийг илүү болгож байгаа гэдэг эхний л алхам л гэж л ойлгох. Тэгээ явандаа энэ хүртээмж нэмэгдээд ипотекийн зээл маань хэвийн ийм ажиллагаанд орох юм бол дараа нь л хүүгээ буулгах ямар арга зам байна гэдгийг хайх гэж байгаа. Тэгэхээр Эдийн засгийн байнгын хороо тогтоол гаргаснаар орон сууцны зээлийн зориулалтаар Монгол банк 200 тэрбум төгрөг, засгийн газраас 110 тэрбум төгрөг, арилжааны банкуд 200 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт хийх боломжтой болно гэсэн тайлбарыг холбогдох албаныхан хэлж байгаа юм. Байнгын хорооны гишүүд дараах байр суурийг илэрхийллээ. Энэ ер нь төрийн бодлогоор энэ хямд үнэтэй олон хүн хамрагдах энэ хөтөлбөрлөл одоо энийг чиглүүлэх юм шаардлагатай. Сүүлийн үед одоо энэ агаарын бохирдолтой холбогдуулаад манай улсын хурлын энэ тогтоол гарсан ба. Тогтоолд бол ямар байна гэхээр аль болохоор гэрээ хороолол руу инженерийн шугамшилжээ татна. Маш их олон газар руу инженерийн шугамшилжээ татагч байна. Энэ жилийн төсөвдөр ч гэсэн олон газрууд хамрагдсан байна. Тэгэхээр тэр хүмүүс авах хашаагаа одоо янзлах, байшингаа янзлах. Тэнд нь одоо зээл өгөх юм бол энэ 80 сая төгрөгийг 80 м квадрат 80 сая төгрөг ч юм уу энэ хэмжээний одоо мөнгийг бол маш их олон айлд одоо өгөх юм боломж бас бүрдэж байгаа. Тэр хэмжээгээр агаарын бохирдол буурна, тэр хэмжээгээр усны бохирдол буур ийм олон тал одоо арга хэмжээ болох юм аа. Ингээл Улаанбаатарт 5 дахь амьдралыг бий болгоолах юм бол Монгол эзгүрэн шүү. Харин бид нэр хөдөөд за тэр малчтыг дэмжих, тэр залуу малчтыг дэмжих, ялангуяа залуу малчтыг дэмжих. Эсвэл одоо хөдөө орон нутагт бизнес эрхлэх боломжийн төлхөө болох хотоос гаргах бодлогоо нэгдүгээрт л бодох ёстой л нэгдүгээрт бодох ёстой. Тэгэх юм бол яг нутаач хайрлж чинь нөгөө төвжирлч хайрлж чинь. Аль болох шинэ байрыг ийшээ оруулмаар байгаа. Шинэ байрыг. Тэгэхгүй бол эн чинь эргээд нэг хамаатан нөгөө хамаатандаа байшингаа зараад ипотект ороод энэ яг нөгөө бодлого нь биш болчиход байгаа. Дээрээс нэг хүн нэг байр гэдэг зарчмаар явахгүй бол одоо юу гэдэг нь танилтай талтай банктай инээ тэрэтэ ажилтай төрөлтэй нь болохоор доороо 3-4 байр авчдаг. 10-20 байртай ч хүн байдаг шүү дээ. Барилга хот байгуулалтын яамнаас өнгөрөх 5 дугаар сард ипотекийн зээлээр орон сууц авах хүсэлт гаргасан иргэдийн дунд судалгаа хийхэд нийслэл дурдчилгаа 30% төлөөд зээлд хамрагдах 33,000 орон нутагт 14,000 ирхэн байна. Өнгөрсөн 7 хоногт төв талбай дээр 2 жагсаал боллоо. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авсан гишүүдийн бүрэн эрхийг түтгэлзүүлж хариуцлага тооцох ёстойг сануулсан жагсаалууд байсан юм а. Тэгвэл нэхүүл хөдөлгөөний төлөөллийг улсын хурлын тамгын газрын ерхий нарийн бичгийн дарга цолмон хүлээн авч уулзаж улсын хурлын дарга энх болтын хариуг өглөө. Нэр бүхий гишүүдийн ёс зүйн асуудлаараа дүгнэлт гаргаж ёс зүйн хариуцлага тооцох, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан болон засгийн газрын тусгай сангуудыг шалгах ажлыг хуулийн дагуу яаралтай зохион байгуулах тухай холбогдох хороодод энх болт дарга чиглэл өгснийг танилцуулжээ. Уулзалтад тус хөдөлгөөний зохицуулагч, хуваарай бизнес эрхлэгч Ерхэн Отгонбат, Сэлэнгэ аймгийн жижиг дунд үйлдвэрийн эрхлэгч Баян Мөнх, баялаг бүтээгдэхийг дэмжих холбооны тэргүүлэгч Мөнх Эрдэнээр оролцлоо. Нэхүүл нам бус залуучуудын хөдөлгөөнөөс Монгол Улсын их хурлын дарга энх болтод хандан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас өрийн болон хамаарал бүхий компанида зээл авсан асуудалд нэр холбогдсон улсын хурлын гишүүдийн бүрэн эрхийг түтгэлзүүлэн шалгуулж, хуулийн цээрлэл хүлээлгэх ёстой гэсэн шаардлага ирүүлсэн билээ. Уулзалтын үеэр Ерхэн Отгонбат, Баян Мөнх, Мөнх Эрдэнэ нийгэмд шудраг бус байдал, газар авсны нэгэн жишээ, жижиг дунд үйлдвэр эрхлэгчид баялаг бүтээгчдийг дэмжих зорилттой зээлийг улсын хурлын болон засгийн газрын гишүүд төрийн өндөр албан тушаалтнууд эрх мэдлээ ашиглан авсан нь увайгийн хөрөг мөн. За үүнийг бид иргэдийнхээ эрхэнд нийгмийн баялагт халтсан нэг ёсны дээрэм, хулгай, эрүүгийн гэмт хэрэг гэж үзэж байна. Тиймээс хуулийн дагуу хариуцлага тооцох ёстой. За сайдаас огцруулаад юм уу уучлалтгүйсэн төдийгнөр өнгөрөх ёсгүй. Төрийн өндөр албан тушаалтан жирийн иргэд ялгаагүй хуулийн өмнө тэгш хэрэгтэй байх ёстой гэж үзэж байгаагаа илэрхийллээ. За харин Ерхэн Мөнх Эрдэнэ
засгийн газрын тусгай сангуудыг шалгахдаа иргэд жижиг дунд бизнес эрхлэгчид татвар төлөөлөгчдийн төлөөллийг оролцуулах, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн төсөл шалгаруулалтын хооронд баялаг бүтээгчдийн оролцоог хангах ёстой гэж үзэж байгаагаа хэллээ. Улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга Цолмон та бүхний шаардлагад улсын хурлын дарга инх болт хариу өгч байна. За үнийг өөрийн биеэр гардуулан өгч санал бодлоо солилцъя гэж урьсан юм а. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авсан, зуучилсан үйлдэлд төрийн өндөр албан тушаалтнууд холбогдсныг буруушааж та бүхний шаардлагыг хүндэтгэж байгаа. Түүнчлэн улсын хурлын гишүүн Хаян Хэрвагаас ирүүлсэн шаардлагын дагуу нэр холбогдсон улсын хурлын гишүүдийн ёс зүйн асуудлыг хууль тогтоомжийн дагуу хэлэлцэн шийдвэрлэхийг улсын хурлын ёс зүйн дэд хороонд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан болон засгийн газрын тусгай сангуудыг шалгах ажлын хэсэг байгуулах асуудлыг хууль тогтоомжийн хүрээнд хэлэлцэн шийдвэрлэхийг улсын хурлын төсвийн байнгын хороонд чиглэл болгосон гэд улсын хурлын дарга инх болтын хариу өгөх тухай албан бичгийг гардуулж өглөө. Завуг албан бичигт Монгол Улсын үндсэн хуулийн 29-р зүйлийн 3 дахь Монгол Улсын их хурлын тухай хуулийн 6-р зүйлд гэмт хэрэгт холбогдсон гишүүний бүрэн эрхийг түтгэлзүүлэх саналыг улсын ерөнхий прокурор улсын хурлд оруулж, улсын хурал шийдвэрлэхээр заасныг дурдаад нэр бүхий гишүүдийн ёс зүйн асуудлаар дүгнэлт гаргаж, ёс зүйн хариуцлага тооцож, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан болон засгийн газрын тусгай сангуудыг шалгах ажлыг хуулийн дагуу яаралтай зохион байгуулах чиглэлийг төсвийн байнгын хороо ёс зүйн дэд хороонд өгснийг тэмдэглэсэн байна. Ийхүү жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сантай холбоотой асуудалд их хурлын дарга анхааран ажиллаж холбогдох хороодуудад чиглэл өгөхөөс гадна эхнээс нь зарим албан тушаалтнуудад шаардлага тавьж эхэллээ. Монгол Улсын ерөнхий аудитор Хүрэл Баатрыг албан тушаалаа өгөхийг улсын хурлын дарга шаардлаа. Энэ одоо олонний юм болж энэ одоо бас иргэдийн амьдрал ахуйг дэвшлүүлэх, ядуурлыг багасгах, ажлын байр бий болгох, орон нутагт одоо ажлын байр бий болгох ийм зориулалтаар ийм зүйлийг одоо бас энэ албан тушаал юм одоо бас ашиглаж янз бүрийн одоо байдал нөлөөлөл үүсгэж ингэж одоо авсан байж болцсошгүй гэсэн ийм зүйлүүд бол одоо яригдчихэж байгаа шүү дээ. Энийг бол би бас энэ яригдж байгаа зүйлийг би огт буруутгахгүй. Энийг шалгах ёстой гэж үзэж байгаа. Шалгаж үнэн зөвийн тогтоох ёстой гэж үзэж байгаа. Хууль хяналтын байгууллагуудаа шуурхаа бас шударга одоо ажилласаа гэж би бол одоо ингэж хүсэж байгаа. Тийм учраас ямар ч байсан өөрөө бол энэ төрийн өндөр албан тушаалыг бол одоо ёс зүйн хувьд одоо ингэж эрхлээд яваад байх боломж бол байхгүй. Өөрөө бол одоо өргөдлөө өгөө. Энэ ажил албан тушаалаас чөлөөлөгдөө. Тэгээд одоо энэ шалгуулаа. Шалгуулж үнэн зөв байдг юм бол ямар байдгийг тэр юм бол одоо тогтоолгоо. Би ийм шаардлага тавьчих. Ерөнхий аудитор Хүрэл Баатар хамаарал бүхий компани авсан зээлийнхээ талаар товч тайлбарлаад иргэд олон түмний болон таны шаардлагыг хүндэтгэж байна. Ойрын үед өргөдлөө өгнө гэдгээ мэдгдсэн юм а. За толгойд таны тавьж байгаа шаардлагыг зарчмын шаардлагыг хүлээж авч байна. Удахгүй би танд өргөдлөө авахаас барья. Улсын хурлын гишүүн Хаян Хэрваа, улсын хурлын дарга инх болтод мөн Монгол Улсын ерөнхий сайд Хүрэл Сүх нарт хандан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авсан гишүүдэд хариуцлага тооцох шаардлага хүргүүлсэн. Улсын хурлын дарга инх болт уг шаардлагатай холбогдуулан төсвийн байнгын хорооны дарга Чожил Сүрэн, ёс зүйн дэд хорооны дарга Бямц Цогт нарт шаардлага шилжүүлэх тухай албан бичиг илгээсэн байна. За шаардлагад жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас өөрийн болон хамаарал бүхий этгээдийн компанид зээл авч өгсөн зуучилж нэр холбогдсон гишүүдийн ёс зүйн асуудлыг ёс зүйн дэд хороогоор хэлэлцэн дүгнэлт гаргаж ёс зүйн хариуцлага тооцох, тус сан болон засгийн газрын тусгай сангуудыг шалгах ажлын хэсгийг төсвийн байнгын хорооноос яаралтай байгуулж дүгнэлт гаргах, улсын хурлаас томилдог төрийн өндөр албан тушаалтнуудаас өөрийн хамаарал бүхий компанид жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авч зуучилсан бол түүнд хариуцлага тооцож огцруулах, дээрх сангаас авсан зээлээ банк бус санхүүгийн байгууллага хадгаламж зээлийн хоршоогоор дамжуулан 30% хүүтэй зээлдүүлсэн байж болзошгүй тухай мэдээллийг нэгтлэн шалгах зэргийг тусгасан байна. Энэхүү шаардлагатай улсын хурлын дарга инх болт танилцаад шаардлагыг төсвийн байнгын хороо болон ёс зүйн дэд хороонд хүргүүлсэн талаар хариу өглөө. Байнгын болон дэд хороод энэ асуудлыг хэлэлцэж шийдвэр гаргах юм а. 2016 онд төрийн эрх барих дээд байгууллага болох улсын хурал болон аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн хурлыг сонгох сонгуулж байнгын ажиллагаатай парламент 7 дахь удаага шинээр бүрэлдсэн юм а. Монгол Улсын хурал 7 дахь удаагийн сонгуулийн дүнд улсын хурлын гишүүнээр Монгол Ардын намаас 65, ардчилсан намаас 9, Монгол Ардын хувьсгалч намаас 1, биедар нийт дэвшигч 1 хүн тус сонгогдсон юм. Тэгвэл энэхүү парламент ямар онцлог зүйл байгаа болон хийсэн ажлуудын талаар бид гишүүдээс тодруулсан юм а. Эрт сайжирсан чуулган байнгын хороод цагтаа эхэлдэг болсон гишүүдийн идэвх санаачлага өндөр хариуцлагатай ажил хэрэгч парламент гэдэг нь батлагдсан хуулиудын тоо болон чанараас харагдаж байгаа юм а. Бүгдээрээ хэлэлцвэл буруугүй бүлээ усаар угаавал хэрэггүй гэдэг ардын ёсыг баримтлан 1992 онд
ард түмнээрээ хэлэлцэн. Монгол улс ард түмнийг төлөөлүүлсэн парламент ёсыг сонгож авсан. Салбарууд дээр бол зүгээр яг тогоон дотор байгаа хүний хувьд салбарууд дээр бол маш их ажлуудыг хийсэн. Чанарын хувьд ярих юм бол хэд хэдэн том салбарын хуулиудын багц хуулиудын шинжилэлүүд явчлаа. Зэвсэг түвшний батлан хамгаалах бодлогын шинжиллийн багц хуулиуд явчлаа. Эрүүгийн хууль, за эрүүгийн хуулийг дагсан энэ хууль эрх зүйн салбарын бодлогын шинжиллийн асуудлууд явчлаа. Улсын бүртгэлтэй холбоотой энэ томоохон хуулиуд явлаа. Маш хүнд байлдаа байсан улс орны эдийн засгийг мэдрээ болвол өөдөн татаад явцгааж байна. Эдийн засгийн өсөлт бол хасгадахтай байснаас 6.2 хүртэл өссөн нь яа харахгүй юм. Эдийн засгийн оновчтой бодлого явуулсныг зөв тоонжуулалтай байна. Энэ удаагийн парламентд маш олон шинэ залуу гишүүд их орсон байна. Тэгэхээр энд бас нөгөө нэг тэр залуу хүний эрч хүч. За зарим үед төрөгдөх хурдлах юмнууд дээр сайн талтай. Өнгөрсөн парламентуудын үед батлагдсан хуулиудаас одоо бараг илүү арга хэмжээний олон хуулиудыг батлан гаргасан, хууль тогтоомжийг батлан гаргасан явж байна. Тооны хувьд ярих юм бол эрчийн асуудал бол байнга одоо яригддаг үжигэрсэн асуудал байсан. Харин одоо улсын их хурлын болон дэгийн хуулинд өөрчлөлт орсон. Өнгөрсөн хавраас эхлээд бол эрч бол эрч сайжиж 3.2-оос доошгүй нь бол одоо хуралдаа тогтмол оролцож хууль бүтээх үйл ажиллагааны чанар үр дүн сайжирч байгаа гэж хэлж байна. Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 23 дугаар зүйлийн нэгдэх хэсгийн нэгд заасныг үндэслэн чөлтмийн улааныг Монгол Улсын засгийн газрын гишүүн хүнсгдэж аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдаар томилуулах, Монгол Улсын ерөнхий сайд Хүрэл Сүхийн саналыг Улсын хурлын гишүүн, Монгол Улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга Зандан Шатар Улсын хурлын даргаад пүрэв гарагт өргөн мэдүүлсэн юм а. Харин Баасан гарагийн Улсын хурлын байгаль орчин хүнсгдэж аж ахуйн байнгын хорооны хуралдаанаар Улсын хурлын гишүүн улааныг Монгол Улсын засгийн газрын гишүүн хүнсгдэж аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдаар томилуулах тухай асуудлыг хэлэлцлээ. Хүнсгдэж аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдаар томилуулах тухай Монгол Улсын ерөнхий сайд Хүрэл Сүхийн саналыг дэмжээ гэсэн саналын томьёолоор санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Улсын хурлын гишүүн Монгол Улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга Зандан Шатар хүнсгдэж аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдад нэр дэвшигчийг танилцуулсан юм а. За тэрээр Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 23 дугаар зүйлийн нэгдэх хэсгийн нэгд заасныг үндэслэн чөлтмийн улааныг Монгол Улсын засгийн газрын гишүүн хүнсгдэж аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдаар томилуулах Монгол Улсын ерөнхий сайд Хүрэл Сүхийн саналыг Улсын хурлын дарга энх болдод 11-р сарын 15-ны өдөр өргөн мэдүүлсэн. Уг саналыг хуульд заасан журмын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчдөд зөвшөөрсөн байна. За хилцэж байгаа асуудалтай холбогдуулан Улсын хурлын гишүүд асуулт асууж тодруулга авлаа. Тухайлбал Улсын хурлын гишүүн Эрдэнэт жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас зээл авсан гишүүдтэй хизээ хариуцлага тооцох тухай тодруулж байлаа. За энэ талаар Улсын хурлын гишүүн Зандан Шатар хийсэн тайлбартаа жижиг дунд үйлдвэрийн тухай асуудлыг хууль хяналтын байгууллага шалгаж байгаа. Энэ асуудлыг замхруулалгүй үргэлжлүүлэх нь зүйтэй гэсэн байр суурийг илэрхийлж байлаа. За ингээд Улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлсний дараа Улсын хурлын гишүүн чөлтмийн улааныг хүнс хүдэж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар томилохыг гишүүдийн олонх нь дэмжлээ. Төсвийн байнгын хороо Баасан гарагт хуралдаж Монгол Улсын ерөнхийлөгчөөс Монгол Улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2020-с 2021 оны төсвийн төсөөллийн тухай Монгол Улсын 2019 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хууль болон дагалдан батлагдсан хууль Улсын хурлын тогтоолуудад бүхэлдэн тавьсан хоргийг хилэлцсэн юм а. За энэ талаар Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга энх бол танилцууллаа. Төсвийн бодлогоо эргэн харж улс орны эрх ашгийг дээдэлсэн сахилга бат хариуцлагыг эрхэмлсэн хэмэлттэй үр ашигтай төсөв батлах хууль зөрчсөн улс орны хөгжлийн бодлого зорилтод нийцэхгүй дараах асуудлуудыг засах зайлшгүй шаардлага байгааг улсын хурлд дахин сануулж хориг тавихаас өөр аргагүй хүрч байна гэснийг ерөнхийлөгчийн тамгын газрын дарга танилцуулгахдаа онцолсон юм а. За ерөнхийлөгчийн хоригтой холбогдуулан байнгын хорооны гишүүд асуулт асууж санал хэлж байр сууриа илэрхийллээ. Шүүмжилтэд хандах зүйлүүд нэлээх байна. Агуулга хэлбэр тавьж байгаа асуудлуудын хувьд ийм учраас энэ хоригийг татж аваад хэсэгчилсэн хориг хэлбэрээр юм уу? Яг тодорхой асуудлуудаар тэгээ энэ дээр яг ийм асуудлыг ийм зорилгоор шийдээгээд тодорхой хориг тавих болцоо байх уу? Засгийн газраас өргөн барьсан төсөвдөр бид нэг ч төгрөг нэмээгүй. Өөрөөр хэлбэл орлогын хэмжээг 9 их 80-д 676.5 тэрбум төгрөгөөр
зарлагыг 11 их найд 589.8 тэрбум төгрөгөөр төсвөлж оруулж ирсэн дээр бид нар 1 төгрөгийн копеек нэмээгүй. За дараа нь энд юунд хориг дотор тавьсан одоо нэг айхтар дүгнэлт бол энэ улсын хурлын гишүүдийн одоо мөнгийг нэмэгдүүлсэн, авилгажуулсан 5 тэрбумыг 8 тэрбум төгрөг болгосон гэд ийм одоо айгу буруу дүгнэлт хийсэн. Баасанхүү гишүүний ярьж байгаач, сая Нямдарж сайдын ярьж байгаач тэр энэ бол маш буруу. Одоо ер нь бол хүн ойлгохдоо нэрэл нэг хурлын гишүүд одоо 5 тэрбум, 8 тэрбум төгрөг тавиад өөрөө дур мэдэн зарцуулдаг юм биш үстэй гэдэг ийм одоо асуудал үүснэ. 19 оны төсөвт байна шүү дээ энх бол дарга. 117 сургууль, 143 цэцэрлэгийг улсын төсөвдөр сангийн ам оруулж ирсэн. Манай их хурлын гишүүд өөрсдөө саналаа өгсөн олон сургууль цэцэрлэгийн барилгын хөрөнгө оруулалтуудыг хассан байсан. Энэ нь бол 18 сургууль 42 цэцэрлэгийг нэмж их хурлын гишүүд оруулсан. Нөгөө яригадаад байгаа нэмэгдсэн гэж байгаа их усүрч нь бол нөгөө аймаг орон нутгийн 189 тэрбум төгрөг тавигдсан бүхлээр нь аймагуудад 8-аас 10 тэрбум төгрөгийг хуваарлаад тавьсан байсныг ийм бөөн дүнгээр нь аймаг орон нутгийн төсөв захиран зарцуулагч нарт өгөхгүй төсвийг хуулийг объект болгоноор нь задлж тавьж өгөө гэж бодож тавьсан мөнгөө. Сургуулийн зураг шинээр гаргах гэд 200 сая төгрөг зөвхөн зурагт гард. Энийг хямдал нэг загварын төсөв зургаар л энэ барилгууд чинь барьж 20-30 жил болж байгаа юм шүү дээ. Гэхдээ энэ мөнгөийг чинь гишүүд авдаггүй шүү дээ. Төсвийг баталж өгөөл тендерээ шалгаруулаад тэгэл тэр шалгарсан компанид барайл дуусгадаг шүү дээ. Ийм юмыг л одоо хахвал гээд яриад ах ямар ч тийм. Тэрэндээ хурж ярих юм бол хамгийн их ийм маягийн юмыг хахвал гэж үздэг юм бол энэ хахвал хамгийн их оролцсон хүн бол Батлага энэ хол битгүр байж магадгүй шүү. Болоо шүү дээ та нар. За ингээд Монгол улсын 2019 оны төсвийн тухай хуулиудад бүхэлдэн тавьсан ерөнхийлөгчийн хоргийг байнгын хорооны гишүүдийн олонх нь дэмжсэнгүй. Шинэ үндсэн хууль батлагдсан өдрийг өгтөн Монгол улсын хурлын дарга Мегомбын их болтын ивэлдэр зохион байгуулдаг шатар сонирхогчдын улсын аврах шалгаруулах тэмцээний эхний шат 2018 оны 11-р сарын 10-ны өдөр орон даяар зэрэг эхэлж Улаанбаатар хотын 9 дүүрэг 21 аймаг 330 сумд аваргуудаа шалгаруулсан байна. Анхан шат буюу сум дүүргийн аврах шалгаруулах тэмцээнд шалгарсан шатарчид сум дүүргээ төлөөлж аймаг нийслэлд өрсөлдөх эрх нь нээгдэж байгаа юм. За Багнуур дүүрэгт шүүгчээр ажилласан олон улсын шүүгч Нямдавгийн ярианд анхаарлаа хандуулъя. За энэ хүү тэмцээний маань одоо энэ жилийн онцлог гэвэл анх дахь шатар сонирхолтой улсын аврах шалгаруулах тэмцээний анх дахь тэмцээний одоо мөнгө медальт Сэнтхүүгийн даваа нэм тэргүүтээ одоо дүүрэгтэй тэргүүн байранд өрсөлдөг одоо ахмадууд маань за мөн өсвөрийн шатарчд маань дөрвөч нь одоо насан турсан байна 18 19 ойртой болсон байна. Өсвөртний улсын аврах шалгаруулах тэмцээнээс мөнгө хүрэл медаль авч ирсэн ийм залуучууд маань оюутнууд болчихсон одоо ингээд ахмадуудтайгаа хүчээ үзэж байгаа энэ жилийн онцлог болж байна. За хагас шигшээ буюу аймаг нийслэлийн аврах шалгаруулах тэмцээн 2018 оны 12 дугаар сарын 8-аас 9-нд улсын аврах шалгаруулах шигшээ тэмцээн 2019 оны 1-р сарын 5-аас 6-нд төрийн ордонд болох юм а. Оюуны спортыг улс даяараа жигд хөгжүүлж хичээлдэг хүмүүсийн тоог нэмэгдүүлэх зорилгоор энэ тэмцээнийг 2013 оноос улсын хурлын даргын ивэлд авч зохион байгуулж ирсэн уламжлалтай. За уламжлалт тэмцээн энх болт даргын ивэлдор 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа юм а. Жил бүр үндсэн хуулийн өдөр зориулсан Улсын хурлын тамгын газраас зохион байгуулдаг Монгол Улсын хурлын даргын ивэлдор зохион байгуулдаг шатар сонирхогчдын улсын аврах шалгаруулах тэмцээн энэ цаг өдөр нээлттэй хийгээд Монгол Улсын 333 сум 21 аймаг 9 дүүрэгт нээлттэй хийж байна. За өнөөдөр одоо бид нар энэ Багнуур дүүргийн одоо нээлтийн одоо энэ нөгөө улсын аврах шалгаруулах тэмцээний нээлттэй ажиллагаанд хүрэлцэн ирсэн байна. За энэ цаг мөчид бол одоо өнөөдөр Испани улсад бол өсвөрийн шатарчдын дэлхийн аврах шалгаруулах тэмцээн болж байна. Манай Монголын одоо олон өсвөрийн шилдэг шатарчид маань одоо төв дэлхийд өрсөлдөж байна. За мөн дөнгөж өчигдөр дэлхийд даяар одоо дэлхийн аврагын төлөө за дэлхийн номер 1 Норвеги улсын иргэн Карлсон за дэлхийн номер 2 Америкийн нэгдсэн улсын иргэн Карвана нарын хооронд дэлхийн аврагын төлөө цомын төлөө хөрсөлдөөн болж байна. Энэ цаг мөчтэй оролдоод одоо Монгол орон даяараа бас энэ амралтын өдрүүдэд энэ сум дүүргийн одоо шатар сонирхогчдын улсын аврах шалгаруулалт тэмцээн болж байгаад туйлын баяртай байна. Пүрэв гаригийн чуулганы нэгдсэн хуралдаанаар согтуурах, мансуурах донтой хүнийг цагиргааны журмаар албатан эмчлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг эцсийн хилэлцүүлгийг хийж баталлаа. Хуульд оруулсан гол зохицуулалтын тухайд согтуурах, мансуурах донтой хүмүүсийг цагиргааны журмаар албатан
албатан хөдөлмөр эрхлүүлэх зохицуулалттай байсан бол энэ удаагийн шинжилсэн найруулгаар Монгол улсын нэгдэн орсон албатан хөдөлмөрийг устгах тухай албатан хөдөлмөрийн тухай конвенцуудын дагуу албатан эмчилдэг болж байгаа юм а. За албатан эмчилгээг бэлтгэгдсэн мэрэгжлийн эмчийн хяналтад тусгай төрөлжсөн эмнэлэгт үзүүлэх нөхцөл энэ хуулиар бүрдэж байгаа юм байна. Нийгмийн хамгааллын тухай Монгол улс бүгд найрамдах Турк улс хоорондын хилэлцээр сойрхон батлах тухай хуулийн төслийн хилэлцүүлгээр Пүрэв гарагийн чуулганы хуралдаан үргэлжилсэн. За уг хилэлцээр батлагдсанаар манай улсын иргэдийн бүгд найрамдах Турк улсад ажилласан хугацааг шимтгэл төлсөн хугацаанд нь нэгтгэн тооцож аль нэг талаас тэтгэвэр тогтоолгон авах боломж бүрдэж байгаа юм а. Монгол улс бүгд найрамдах Турк улсад амьдарч байгаа болон бүгд найрамдах Турк улсаас Монгол улсад ажиллаж амьдарч байгаа иргэдийн тоо сүүлийн жилүүдэд өсөж байгаа тул иргэдийнхээ нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх үүднээс энэхүү хилцээрийн төслийг санаачилсан байна. Бүгд найрамдах Турк улсад оршин сууж ажил хөдөлмөр эрхэлж байгаа Монгол улсын 4000 гаруй иргэний нийгмийн батлага хангах үүднээс нийгмийн хамгааллын тухай Монгол улс болон бүгд найрамдах Турк улсын хоорондын хилцээр байгуулах ажлыг 2016 онд эхлүүлж улмаар хилцээрийн төслийг Улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын 20 оны хуралдаанаар 2018 оны 2 дугаар сарын 28-ны өдөр хилцүүлж тус байнгын хорооноос хилцээрийн төслийг зөвшөөрч гарын усаг зурх эрхийг засгийн газарт олгосон билээ. Энэхүү хилцээрийн төсөл нь 36 зүйлтэй бөгөөд хоёр улсын иргэдийн тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг нэгтгэн тооцох, шимтгэл төлсөн хугацаанд ноогдох тэтгэврийн хоёр тал тус олгох, тэтгэврийг харилцан шилжүүлэх, оршуулгын тэтгэмж тогтоох, олгох зэрэг харилцааг зохицуулахаар тусгасан. Уг хууль батлагдаж хэрэгжснээр бүгд найрамдах Турк улсад ажиллаж амьдарч байгаа Монгол иргэд Монгол улс болон бүгд найрамдах Турк улсаас өндөр насны тэтгэвэр тогтоолгон авах боломж бүрдэж нийгмийн баталгаа нь сайжрах юм а. Нийгмийн хамгааллын тухай Монгол улс бүгд найрамдах Турк улс хоорондын хилцээр сойрхон батлах тухай хуулийн төслийг сойрхон батлахыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн юм а. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Одоо та бүхэнд зарим үйл явдлыг хураангуугаар хүргэе. Амьтан ургамал тэдгээрийн гаралтай түүхэд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх хорой цэрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг баталлаа. Эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хилцүүлгийг шилжүүллээ. Онцгой албан татвараас чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн талаар авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийн хилэлцэх эсхийг хилэлцээд анхны хилэлцүүлэгтээ бэлтгүүлэхээр шилжүүллээ. Иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилэлцэн баталлаа. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай болон захиргааны хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчид гомдол гаргах эрхийг тусгасан байдаг бол иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд уг эрхийг тусгаагүй байдаг байна. Иймд аль нэг талын шүүхийн шийдвэртэй гомдолтой гэж үзвэл улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчид гомдол гаргах эрхийн талаарх зохицуултыг хуулийн төсөлд тусгажээ. Харилцаа холбооны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилэлцэх эсэх асуудлыг хилэлцэж, хилэлцэхийг дэмжснээр анхны хилэлцүүлэгт шилжүүллээ. Үзэгч та бүхэнд Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэдэг Улсын хурлын цаг той мэдээллийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.